За, сайн байна уу, Монгол ард түмээ. Манай анги одоо Ховд аймгийн Жаргалан сумаас Булган руу явах гэж байна. Жаргалан сум юм ч гэсэн. Жаргалан сум шээ. Оо, энэ чи тэгвэл Самбар сум. Guys, hi гэрээ. Ингээ бүгд минийх. Hi гэрээ. Энэ ч минийх. Hi. Аа, эрхээ амар. Яг суртаа явж шүү дээ. Hi. Нөгөө актуудын стори шиг. Гүй. Одоо бид нар яг автобусаа хүлээгээд зогсож байна. Уул нь яг 3 цаг гэж тохирсон боловч цаг хэд болж байна одоо? Ямар том юм бэ? 4 цаг болж байна. Энэ бол ерөөсөө манай автобус бид нарыг өстө хүндлэхгүй байна. Мó автобусыг гэхээр эркийтлэн. Юу эркийтлэх гээд байгаа юм? За, сайн байцгаана уу? Сайн байна. Сайн байна уу? Ям юуны блог юм? Блог байгаа. А, блогоо харих блог юм уу? Тий. За, манай автобус ирлээ. Манай автобус ирсэн. Йоо, манай автобус ирсэн. Баахан юм очоод байгаа. Тэр аймар их очоод 2 хоног л явах юм байгаа биш үү? Тийм ээ? Энэ хүмүүсийн ачааг миний ачааг. Энэ охидууд нь хөвгүүдээс бага ачаатай байгаа юм даа гол нь. Хамгийн их ачаатай нь Итгэл. За, манай автобус ирлээ. Нэг цаг хүлээсэн. Болроо. Суудлаа аваарай, Болроо. Дандаа ав. Ороод ав. Голоор шүү. Эсвэл эхлээд. Жаахан хайд. Хойшоо. Жоохон хойшоо. Гэхдээ хойшоо авахгүй. Урагшаа авнаа. Байж би. Үгүй байж. Байж үй. Байж гараа. Байж гараа. Байж гараа. Жоохон юм үтсэн юм шиг байна шүү. Энд суу чи. Болроо, Болроо энд суулаа. Өш. Чи хаашаа суух чаа? Ганцаараа. Ийшээ суу янда. Тий, тий. Чи хаашаа суух чи? Би наач сууч. Би наач сууч. За. Автобусанд ороод ирсэн. Одоо гарч ачаагаа оруулахаас ачаагаа оруулъя. Явъя. Буй. Байж, одоо энэ суудал дээр тамхи тэмдгүүлдэг шүү дээ. Наа чинь би савлынхаа өвчлээ шүү дээ. Зөрий. За, зөрий, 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 зөрий. Аллаа, аллаа. Жоохон тайван шүү, найзуудаа. За, дэлгийнх гарч. Яа. Энэ дээр хэн сууж байгаа? Мэдэхгүй. Мэдэхгүй, би яаж мэдтий. Багш суух байхаа. Багшийг уртл хүүхдүүдээ суулгачаач тий. Тэгсэн дээр ахаа. За, ачаагаа руу. Анийг нүнэр нь ихчтэй муус. Гурав дээр зогсож байсан. Ингээд ачаагаа аваа явж байна. Мэнүг ганц орч. Заралч. Я. Ээ, салхитай. Жоохон салхитай. Ганцаа. За, би орлоо. Ингээд. Дэжи боён гэвэл нэг л юм. За. Одоо яг цөөнх мөхөө тавиад манай ижил нэрт. Тань үгээрээ. Тань үгэлээ. За, холдъё. За, холдъё, холдъё. Наад чинь хойд. Аа, тийм. Би энэ дээр сууж ш дээгээ энэ дээр суучих юм уу? Наа чи нөө. Дэгээ ямар тэргүй юм бэ? За. За. Сайн уу, гэрээ? Сайн уу, сайн уу. Сайн уу, сайн уу гэдэг. Одоо манай ингэх байна. Дахиад доошо бууж юу харуулъя за. Үхээ хараа. Зайлаач. Дэн дэн дэн. За, одоо яах гэж явж байгаа, хаашаа явж байгаа хүүхдээ? Булганыхаа найзуудтай уулзахаар явлаа, баяртай. Оо, өнөөдөр нэр манай хоёр хүүхдийн төрсөн өдөр. Йоо ёо. Маргааш. Бэлүү авсан тий. Үгүй, өнөөдөр биш юм уу? Маргааш юм уу? Өнөөдөр Учкагийн. Андаа чи надтай хамт суух гээд байгаа юм уу? Болроо хэнтэй хамт суух гэж байгаа Юу вэ? Дэнжийн гоёхон И ус. Биш одоо багшлууд залгах юм шүү. Багш ирсэн шүү. Ирсэн юм уу? Кондишн. Хөөе, одоо багшийг хамгийн урд суулгачихъя. Хүүхдүүдтэй тэхүү. Тэгсэн нэр юм шүү. Та залгах юм. Аа, жоохон муу харагдав. Ямар ч юм бэ. За, ер нь нэг иймэрхүү Энэ бол би суугаад байгаа юм уу? Дээг суугаад байгаа юм уу? Дээг энэ дээр суух юм уу? Тэгэд Болроо хэн хоёр суух юм уу? Наа чи юм уу шүү. За. За. Багш маань ороод ирлээ. Оо, багш биш байсан юм шүү дээ. Манай багш ороод ирээгүй байна. Ороод ирээгүй. За, одоо яг яа хөдлөөд эхлэхээр Аа, өнөөдөр миний үс бүр яатсан юм бэ? Гоё аймар авахулж юм. Байгаагүй юм шүү. Бүгдээ буугаад ир. Заалан дээр юмаа зөөгөөд ир. Зааланд бас юм байгаа мó? Ард суудал байна уу guys? Ард суудал байна уу? Ард суудал байна уу? Манайха power bank байгаа мó, би мик цэнэглэмээр юм. Цэнэгүй power bank. Цэнэглүүч. Микний цэнийг дуусгах. За. Одоо яг хөдлөх болохоор замдаа юу юу болох вэ? Аймар залуу юмтай. Сүртэй штэ. Итгэл оруулахгүй шүү. Одоо гэж би. Манай багш ирсэн байна. Багшаа. На борц үнгээ надад өгч. А надад намайг орлаа. Та өөрөө ямар аймар хүлээлгэж ирэв ээ багшаа? За та хэд автобус бэлэн боллоо гэж 10 минут боллоо. Багшаа блогонд орж байгаа шүү. Аа. Яа яа. Энэ дараа гараа. Гараа өгч үү. Ямар ч юм. За энийг дотор авчих. За. Оба. Эй, энэ бүр аймар их их. Ундаа байна. Бүх юм байна дөө. Ээж утсыг авч яваад чи. Наа гурил нэр. Ooh, so. За. Энэ явах юм. Оо энэ тэнэг шүү дээ. Хэн блэ нэрээ. Энэ энэ дотор За багшаа гэж. Оо. Йой. Юу юм бэ? Бараг хөдлөлөө. Микрофон билээ. Микрофон юм уу? Яаж power биш юм уу? За ингэж алиасаар таалаа. Хөдөлгөөрөө залгаа. Эднийг яаж авах вэ тэглээ? Хөдөлгөөрөө залгыг энэ хөдөлгөөрөө явна. За. Одоо 20 минут хүлээсний арай гэж хөдөлж байна. Уулын буран нурамдах цагаа Унган нутгаа зорино. Одоо ингээд дуулаад явна даа. Ингээд аймгаас гарч байна. Одоо модоо өгсөөд яг ингээд зам явахаар харна. За одоо явж байна. 400 км ёо ядч. 400 км чинь. За тэгтээ. Гараад 2 км ч яваагүй байна. Гараад 2 км Ховдоос бол гараад 2 км явсан шүү. За одоо очиж явсаар байгаад одоо очин доо. Спикерээ хяналтаач хэдүүлээ. Тэглэн аймар яадаг баатар болсон чинь. Тэр одоо юу хийж ийн гэж. Өгсөндөө би л харамсахгүй байна. Өөрийгөө хайрлахад суралцж эхэлсэн сэтгэл минь ерөөсөө харсахгүй байна. Ийм аймар болж. Бодлоо. За, бид нар одоо гээд явах замдаа зогсож зураг даруулах газартаа ирсэн байна. За миний болох фэнүүд ээ юу цаана. Миний фэн гэсэн үү? Намайг бол бүр таньдаг болсон байх. Опа! Мат! Болроо молроо ачва. Үу, энэ ямар гоё юм бэ? Чи хажуугаар өнгөрөөд ирсэн болохоос биш ийм гоё гэж бодоод юм биш. Болроо зураг даруулъя. Тэр одоо арилж ирж байгаа тэр хүн бай. Үу, андаа! Аа, чи просто гоё болцсон биш үү гоё бараа. Яана бичлэгэнд орсон уу? Яана бичлэгэнд орсон ч гэж. За, одоо яг энэ хэсэгт ингээд би зураг даруулнаа. Үу! Буугаач! Тэнэг тэнэг юм хийх юм бэ? Дэги тэнд байна. За. Дэги нааш хараараа. Сайн байцгаана уу? Маш гоё газар ирлээ. Ямар газар юм болоо нэр нь? Сэнжид тат. Сэрэд. Өө, нээрээ тэгсэн сайн. Сэмжид тачаанда бүр цаашаа алаар уу? Хоёр байдаг, тэрний нэг нь энэ далд гээд нөгөө хүүгээ авд хийжсэн. А, тийм үү. Яа. Энд байна. Шилээ юу? Ямар гоё. Шилээ хайсаа. Йоо! Ямар гоё юм бэ? Одоо ингэсэн чи бүр гоё. А? За. За, одоо сурвалжлага авнаа. Таны аяллын сэтгэл хэр байна? Аймар гоё. Аяллын сэтгэл хэр байна? Аймар гоё. Аймар гоё нөө. За. За, таны аяллын сэтгэл хэр байна? Гоё байна. Гоё наа. Тэгэхгүй л өдөр байсан. Энэ ерөөсөө эхлэл хэсэг гэж байгаа шүү дээ ерөөсөө. Тий. Энээс цаашаа гоё юм байна. За, таны аяллын сэтгэл хэр аймар гоё. За, нийгэмд юу? За, чи За, гурав хүч. Зогсооч. За, одоо би зураг дарлаа. Блог хийгээ явж. Энийг авч. За, сайн байцгаана уу? Ямар ядаргаатай олыг хүсдэг бэ? Йоо, явъя гинэ. Ой, байж би зураг даруулмаар байна штэ бас. За, сайн байцгаана уу? Би маш бүсний царайтай байна. Тэгсэн та бүхэн намайг ойлгоорой. Ямар гоё юм бэ? Миний зургийг дараач. За. Ямар нэгэн хөшөө үзнэ гэсэн. Монголын 9 гайхамшигын нэг хөшөө үзэх гэж зогссон байна. Энэ Мөс цум юм шиг байна. Мөс цумын Баянзүрх юу гэдэг билээ? Баянзүрх дүүрэг гэдэг нь тодорхой. Анда Баянзүрх юу билээ? Манай Баянзүрх хэлсэн байсан. Баянзүрх чинь бариад билүү? Андаа энэс гоё гарах юм шиг байна. Намайг даалдаа. Одоо ингээд Монголын 9 гайхамшигын нэг буган чулуу гэж байна. Буган чулуу. Тэр харахаар нөгөө хүн хөшөө. Тэр хүн чулууны хөш. Чи андаа хараад хардаа. Юу ааш? Мэдэхгүй би яаж мэд. Би ямар юм энэ дээр анх удаа л ирж байгаа болохоос ш. Тийм ээ. Юу үзнэ гэлээ? Ямар ядаргаатай бэ? Тэгээ байж гаргаж Гаргаж ирнэ шүү дээ. Оо, тийм үү? Нэг нь тэр, нэг нь би. <laughs> Тийм үү? Аа, аймар гоё. Итгэл зайлаач хаашаа. Оо, би юмаа хийгээд ажлаа хийгээд явж байна хөө. Сая сав савж байгаа гарч ирлээ. Одоо юмаа үзэх гээд тэнд баах манай ангийнхан байна. Сайн нөгөө атгэлцсэн үү? Харин би тийм юм биш үү? Тэгэхдээ ямар гоё тий өндөр өндөр бол. Оруулна штэ. Энүүг угаасаа оруулна штэ. Андаа юу яриад байгаа юм бэ? Оруулж ээж энэ чинь. Йоо. Чи ямар Яа! Хангай 10 гайхамшигын нэг нь өөрөө гэсэн. За, одоо ийш орох гэж байна. Дараад байна. Ороод. Гэхдээ ингэж зураг дарвал бүр аймар гоё гарах юм шиг байна. Тэгээд одоо хэдхэн гээд одоо бараг 50% яваад 50% яваад алтаа явна. Үгүй 50% яваад алтаа орно. Тий. 60 марчлаа. Энэ ямар чулуу гэлээ Сараа? Хүн чулуу юм уу? Аль нь хүн, аль нь бууган юм бэ? Эсвэл хоёулаа нэг юм уу? Хүн чулуу байгаа. Хүн чинь хүн хэлбэртэй байдаг шүү дээ. Тийм үү? Толгой хэлбэртэй байж. Толгой хэлбэртэй байд юм уу? Аа, за. Дугуй дүрстэй нь. Чи гэхдээ дээрээ сар нартай, тэгээ доороо хөдөлтэй байдаг. Нээрээ нээрээ дээрээ нар сартай байдаг шүү дээ. Нар оо. Оо, тийм шүү дээ. Тэнд бол бүр хар. За. Өөр юу хийх вэ? Тэгээ эдэр л буцаа хүрээд ирлээ ерөөсөө. За, энэ. Аймар гоё байна. Бүр ингээд үзээгүй газар заа үзээд, тэгээд ер нь би бараг анх удаа булгаа, анх удаа бараг биш, угаас анх удаа булгаа явж байна. Аа. Амжилт. Аймар гоё. Тэндээс найз залуу олж авах ерөөе чамд. Баярлалаа. Чамайг андаа баруунаас найз залуу авахыг ерөөе заяа. Тий. Зүүн баруун хоёр нийлээд явах. Ээ, орох чилээ биш. За. Гомдч хөрх юм. Би одоо зураг дарууллаа. За, бид хэд одоо баахан селфи бичээд селфи бичиж одоо явж байна. Буцаад автобус руугаа явж байна. Бид нар одоо явах замдаа хоёр юм үзлээ. Нэг хөш, нэг хад байсан. Мэдэхгүй ямар ч гэсэн нэг хоёулаа ямар ч гэсэн мөсдийнх байх гэж бодож байна. Тэгээд одоо жоохон хурд одоо яг одоо яваад Сэмжид хад руугаа. Сэмжид хад дээр таарад тэгээд өөр юм байхгүй юу? Тэгээд дандаа цааш шууд. Тий, тэгээд цааш шууд бус. Эртээсэн бол 3 цэнхэр агуу үзсэн. Тий. 3 цэнхэрийн агуй үзэх юм уу? Тий, эртээсэн. Ямар муухай юм бэ? За, одоо тэр яг уу. Байгаа дэлхий сайхан байна. Аймар гоё шүү. Бидний ивэж. Би сая нэг тэн дотор нэг шарилж үнэртэй, айг үнэртэй тэр айг байхаа. Айг гэж орж ирсэн. Тий. Тэр айг байсан байхаа. Манайх айг мөн үү? Тэнд үнэртсэн үнэр. Айг биш үү? Та юм уу? Та ингэж үнэрлээд хүмүүсийн харшил маршил хөдлөөд Тийм үү? Миний харшил хөдлөхгүй. Одоо яана? Одоо яана? Багш. За, ер нь сэтгэлээ суралцах шиг яваад байгаа юм уу? За, ингээд ангийнхныгаа аваад анх удаа, хоёр дахь удаа юм уу? За, бүр хол бол анх удаагаа явж байна. Замдаа бүгдээрээ хуйлах сэнж тадыг үзлээ. Гэхдээ гоё байсан. За, тэгээ замдаа дахиад энэ нөгөө нэг буган хөшөө лөө хадны сүнс биш ээ, хадны сүнс биш ээ. Буган хөшөө дээр ирээд хүн чулуу хүн чулуун дээр ирээд одоо ингээд автобус руугаа явж байна. Одоо замдаа уг нь нөгөө нэг жинхэнэ ориг сэнж тадыг үзэх боловч харахгүй болчих болохоор шууд явнаа. Тэгээ гоё наа. Тэгээ манай ангийнхан нь ямар байна мэдэхгүй. Гоё. Гоё шүү, гоё. Арай онцлогтой бусад хүмүүс ингэж нөгөө бусад хүмүүс нөгөө ямар сэмжид хадаа үзэнгүүт сэнжит хадаа үзэнгүүт ингээ бид хэд ингээ пост мост стори мсториг юм шууд мэдэн заяа. Бид нар шал өөр газар очсон. Манайхаан бид нар шал өөр газар. Юу Булган? Шал өөр газар л явсан за. Үргэлжлүүлээд даргина. Даргина. За одоо ааха бахагаа явуулах юм уу? Тэгэх юм уу? Буцахдаа явуулах юм. Саваад яваад шүү дээ. За sorry л доо. Яг нөө нэг чочхдоо гутал нь дуугарлаа шүү дээ. За одоо автобус руу орлоо. Үргэлжлүүлээд зоригно. Ловно. Аа за. За. Тэгэхээр зогссон даа. За одоо 5 цаг явсны хэдэн цаг яв багшаа? Хэдэн цаг яваад ингээд эцэст нь одоо зорилтод газар ирлээ. Ядарч гин үү? Аймар ядарч. Сая нэг хар приус байсан шүү дээ. Хажуугаар явдаг. Маа найз байсан гэнэ. Шон мөнийг аваад. За ингээд адал явдалтай ч биш ингээд хүрээд ирлээ. Тийм. Аймар ядарч. Явж явж ирлээ яа. Гэхдээ ингээ явчихаар дасчтай маань найзуудаа зүгээр. Би энэ нэг удаа аягаа алдсан би. Босоод ирэх юм чи болоо. Би чи харагдав. Тэгээд Чи тас бүр унтаад шүү юм уу? Итэл бүр байнга унтаасаа. Би бүр өдрөө Би нэг сэргээл. Би өглөө сэрснээс хойш унтахгүй гэж гүрийгээд. Харин тий бүгд юм. Бүгд буусны дараа ачаагаа авна үстэй. Нэг зогсны чи агаасан ч юм аа та тий. За одоо ингээд бүгдээрээ одоо ороод хөш одоо ороо гай мэдэхгүй. Аймар шиймэр байгаа байхгүй. Гай мэд. За. Булган дээрээс сэтгэл ямарх байна? Би ямар ямараас сэтгэлээ дээ. Хүмүүсийн сэтгэл асууя. Хүмүүсийн сэтгэгдэл гэнэ. За анхны сэтгэгдэл за ямар хүн бэ? Оо ямар ч аймар ядарсан байсан болохоор одоо аймар ороод нүүр амаа угаачаа унтнахэр аймар баяртай байна. Баяртай. За эрхээ ямар юм бэ? Ядарч ирсэн ч гэсэн гоё юм аа. Маргааш алнаа. Маргааш алнаа. За. Чи юу вэ? Сэтгэгдэл хэр вэ? Тэр машины гэрэл муухай байсан. Машины гэрлээ. Тийм ээ. Энэ амждаг уу? Тий. Аа. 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 Бууж байгаа бичлэг мичлэг юм уу ирээ. Бууж байгаа бичлэг мичлэг гэж ямар бууж? Наа одоо энэ ачаа мачаагаа аваад ингээ буугаа явж байгаа юм. Үгүй явж л хийж. Ирлээ. Манай багш ирлээ гээд. Одоо багш ирлээ гинэ хөөрхөн. За одоо мешок стрик авъя. Ийм аан хөөрхөн минь. Иши чаавас минь. За миний Оо. Манайхаа саарл чамдаа харагдана уу? За. Ингээд ерөөсөө. Энэ одоо харин энэ миний хүн. Оо энэ Don't you swear baby. It's all right гэж. За. За ингээд ачаагаа аваад. Ачаагаа аваад Хонох айл руугаа тий. Хонох айл руугаа явж бай. Манайхан бүгд тэнд ачаагаа авч байна. Гэхдээ ер нь жоохон тойлетны өндөр. Энд юм уу? Ова. Би одоо муухан хаймарсаг гिचэр би энэ хаймарт унтнаа. Манийхан шүрмэт одоо хэцүү байж шүү нэрээ. Би унтна. Илээ тэгээд энэ яваа. Гуц тэр мешоктойнууд нь газраараа унтаарай. Балжаа манийхан мешок шидчихсэн наасаа. За одоо яг хүүгүүдийн байр болж мөр өтсөн гэртээ ирлээ ч. Нөгөө мешок тэгээ энийг юм. Шидтэй. Миний хийм билүү? Тэр миний зураад их өрх юм. Гурван удаа шөрмөсөн татсан хүн сууж байна. Хар Би орон дээр унтана. Мань андаа бөөрний хагалгаа цанхаа орсон андаа. Бөөрийн хагалгаа гэнэ. Энэ дээр тэгээд одоо доор За яах гэсэн юм бэ арвич гүнти. Төлөө. Газар унтахаар Хөөе нэрээ автобус Хэдэн жаар цөөхөн юм бэ? Болно. Бид нар ингэл болоо мó? Арай ч болоогүй байна. За одоо нүүр мүрээ угаагаад юм хүм эхэллээ та. Миний доогуур минийхийг тэвсэж байгаа. За.